чинь төрөлжих иргэдэд бас амьдрал ахуйд нөлөөлөх юм болцоо тагтаад байна. Тэгэхгүйгээр яг энэ уул уурхаан бүтээгдэхүүнээс хамааралтай энэ эдийн засаг дахиад 5 жил энэ хэлбэрээр явбал цаашдаа энэ иргэдийн хөрөвчөнд байгаа үнсний тоо нэмэгдэхгүй ээ. Тэгэхээр хөрөнгийн зах зээлийг дэмжих чиглэлээр юу хийх вэ гэдэг бол одоо тодорхой байр суурийг бас засгийн газраас илэрхийлээсэй гэж хүсэж байгаа юм аа. Тэр Тунгалаг Тамир кинон дээр хүртэл гардыг шүү дээ. Одоо тэр хөрөнгийг хөдлөхгүй байгаадах юм бол илжирдэг шүү гэж тэр итгэлт баян хэлсэн шүү дээ. Тэгээ ер нь одоо ингээд ирээдүйн хувь санд 1.2 их 80 төгрөг байгаа гэдэг байгаа. Тэр мөнгөийг тэгээ байлгаад байх юм уу чинь одоо өгнө өсгөж үржүүлж тэр хишиг боёны тэр үр хоочтой үлдэмээр байна шүү дээ. Гэтэл тэгээ тэрийг нэг байгаагаар нь одоо хуучин шиг гуцсны доор мөнгө хадгалаад суугаад байх юм уу? Тэгээ энэ олон сангууд гээд байгаа нь хөрөнгө оруулалт менежментийн хөндлөнгийн компани байгуулад хөрөнгө оруулалтынхаа хуулийн дагуу хөрөнгийг эргэлдүүлэх менежмент хиймээр шүү дээ. Энэ төрийн өмчийн компани компаниудынхаа тийм нэг эргэлтэнд оруулж ингэж ажиллахгүй бол бид бол ингээд цаашдаа нэг дэлхийн эдийн засгаар уул уурхаан бүтээгдэхүүн ямар байна гэдгээс хамааралтайгаар яваад байх юм бол энэ иргэдийн амжилт сайжрахгүй. Тийм учраас энэ хөрөнгийн зах зээл дээр ямар одоо бодлого барьж байна вэ гэдэг асуулт бол байна. Хоёрт бол энэ төрийн өмчийн компаниудын үйл ажиллагааг цаашаа юу ямар хэлбэрээр авч явах юм бэ? Төрийн өмчийн компаниуд дээр бол ашиг сонирхол маш их давмгаалсан. Тэгээд энэ одоо бид нар сая ярьж байгаа цахим засаг цахим бодлого дээр төр бол өөрөө энэ цахим шинжилгээ хийж байгаа компаниуд чинь бол нэг зүйл үзэж байгаа. Төр бидний үйл ажиллагаанд их саад болохгүй байвал биднэрт бол том тус шүү гэж. Та нар бол зүгээр биднэрт бити саад болоо гэж байгаа шүү. Тэр ашиг сонирхлоос нь холдуулж өгөөч гэдэг ийм үсэлтэй байгаа. Тэгээ өөрөөсөө санаачлаад маш олон тэр төрийн үйлчлэгээнүүдийг нь цахимжуулаад одоо олон салбарууд дээр ингэж хийгээд эхэлсэн. Одоо энэ сангийн яам дээр хүртэл тэр үнд цаасыг тэр тех блокчейн дээр тулгуурлаа гаргая. За тэгэл одоо энэ авто тээврийн үйлчлэгээ гэдэг олон салбарт энэ хувийн байгууллагууд өөрсдөө манлайлал үзүүлээд ажиллаад болоод байдаг. Гэтэл нөгөө хувийн тэр төрийн өмчийн компани чинь удирдах байгаа зарим нөхдүүд хувийн ашиг сонирхлын дамгаалаад ахтуу амраг саданда тэр тендер мендер нэрийдлэр ингээд ажил хийж байгаа хүмүүсийг хавтуулдгу оруулдгу. Тэгээ ийм байдалтай. Тэгэхээр энэ засаглалыг өөрчлөх бол болохгүй юм аа. Тэгэд хоёрдугаар асуулт бол энэ ухаалаг засаглал гээд байгаа энэ зорилт дээр энэ мэрэгжлийн холбооны хуулийг өмнө парламентэд хэлц хэсгээ дэмжсэн. Одоо энэ анхны хэлцүүлгийн хийж өгөөл их сайн байна. Энэ хуулийн дээр хамт суугаад хоёр байнгын хоорондоо ажлын хэсэг гаргаад төрийн зарим чиглэлийн мэрэгжлийн холбоогоор гүйцэтгүүлэх. Төр хувийн түншлэлээ илүү одоо бодиттой болгож, ухаалаг засаглалаа хөгжүүлэх бодлого барьвал яасан бэ? Тэгжиж энэ одоо төр заавал орж иж ажил хийх биш. Нөгөө нэг гадаад дотоод төгссөн гэдээ байгаа боловсралтай мэдлэгтэй залуучуудыг чинь мэрэгжлийн холбоогоор нь дамжуулаад хөндлөнгийн одоо зөвлөх маягаар төсөл хөтөлбөрүүд дээр ажиллах маягаар ажилуулад эхлэх юм бол заавал төрд орохгүйгээр ажиллая гэдэг ийм сайн залуучууд зөндөө шүү. Энэ хүмүүс бас нэг зам мөрийг нээмээр байна. Тэгэхээр энэ ухаалаг засаглал дээр мэрэг заавчл шүний минут. Нямсрын уучлалт шүү 1 минут нэмэлт тодруул. Салбар бүр дээр энэ мэрэгжлийн холбоодуудыг байгуулад тэр мэрэгжлийн холбооны анхны хэлц хэсгийг дэмжсэн хууль дээр бол ТББ биш МНХ гэдэг статустай болгоод төрийн зарим чиг үүргийг зөвхөн мэрэгжлийн холбоотой нэг л холбоотой харилцдаг. Тэр олон төрийн бус байгууллууд мэрэгжлийн холбоонд нэгдээд ажилтг хэлбэр рүү явуул яа гэдэг энэ хуулийн хэлц хэсгийг дэмжсэн юм аа. Миний санаачилсан хууль байгаа. Энэ хууль дээр бол энэ засгийн газрын зүгээс за одоо энэ хоёр байнгын хооронд ажлын хэсэг гаргаад ингээм хамтраад энэ зас ухаалаг засаглалыг хөгжүүлэх чиглэлээр мэрэгжлийн холбоотой хамтарч ажиллах дээр ямар байр суурьтай байгаа вэ гэдэг дээр бас засгийн газрын зүгээс санал сонсё. За Эрдэнэ сайд асуулт нар. Хүрлбаатар сайд, Чимдэн Хүрлбаатар сайд, Сангиам Хүрлбаатар дарга. Аюутал 84 Наран цагт авах. За, авчирсан гүшүүний асуулт хариулъя. За, үндсэн чиглэлд бол яг ухаалаг одоо санхүүгийн зах зээл гэсэн ийм ерөнхий хэлбрээр орсон.
А зүгээр засгийн газрын мөрийн хөтөлбөрд бол бас тодорхой арай дэлгэрэнгүй хэлбэрээр хөнгөн зах зээлийг одоо хөгжүүлэх талаар засгийн газраас хийх гэж байгаа арга хэмжээний талаар орж байгаа. Тэгэхээр энэ аншлын хэсгээр бол тодорхой дэлгэрэнгүй тамгаал бас оруулах боломжтой. Зүгээр засгийн газрын хувьд үнд цаасны хөрөнгийн зах зээл дээр бол бас тодорхой бодлогуудыг хэрэгжүүлж байгаа, үйл ажиллагаа хийж байгаа. Үнд цаасны зах зээлийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бол энэ хөрөнгийн зах зээлд оролцогч одоо байгууллагууд мэрэгчлэтнүүдтэй хэлцүүлэг хийх замаар боловсруулсан. Энийг бол засгийн газар үнсийн хурлаар хэлцүүлнэ. За хуулийн төсөлд бол одоо шинэ бүтээгдэхүүнийг зохицуулах би болох зохицуултыг уян хатан болох. За мэрэгжлийн урт хугацаанд хөрөнгө оруулагчдыг бий болох, хөрөнгө оруулагчийн эрх ашгийг хамгаалах зэрэг зохицуултууд бол нэмж тусгагдсан байж байгаа. За таны хэлсэнчлэн бол дэд үтсийн системийг шинжилгээ, цахим, тэр тусмаа блокчейн технологи суулгуулсан системээр бол бүрэн шинжилгээ гэсэн ийм бодлого барьж байгаа. За эхний ээлжинд бол засгийн газрын үнд цаасны борлуулах блокчейн технологи суурилсан платформыг бол хөгжүүлээд дууссан. За энийг бол одоо арилжаа эхлэхэд үндсэндээ бэлэн болсон. Одоо энэ 8 сарда багтаад бол арилжаа эхлүүлнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй байна. За түүнээс гадна биржийн бос зах зээлийг хөгжүүлэх бүтээгдэхүүн хэрэгжүүлэх зохицуултыг бол бас шинээр бий болгоно гэж бодож байгаа. За нөгөө талаас бол бас энэ хувьцаат компаниудын ил тод байдал засаглалыг сайжруулах за үн цаас гагчийн мэдээллийн тайлбарлалыг бол олон улсын жишгт нэвтрүүл нийцүүлэх ийм системтэй болох талаар бол тодорхой ажлууд хийхээр төлөвлөж байна. За одоо их хүн бадман нэмгийн Батэрдэн асуулт. А баярлалаа. Би нэг гурван зүйл асууя. Нэгдүгээр нь бол энэ алсын хараа 25-50 хөтөлбөрийг баталсан их хурл. Тэгээд тэр үеэр бол хоорондоо уялдаа хангахдаггүй салангад. Тэгээд одоо бодит хэрэгжилд үр дүм муутай 500 гаруй одоо энэ хөтөлбөрүүдийг бол нэгтгсэн гэж ингэж бол ойлгож байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрүүдийн уялдаа одоо хэрхэн хангах юм бэ? Засгийн газрын үйл ажиллагааны мөрөө хөтөлбөрөөр хэлцэнэ. Үүнтэй холбогдоод саяхан одоо эдгээр хоногийн өмнө сонгуулийн үеэр иргэд олон түмэндээ амласан тайлгар юу саналын авсан энэ намын мөрийн хөтөлбөр энэ заалтууд одоо бодитоор хэрхэн уйлдэж хэрэгжих вэ? Бэрэглэхийн сайдыг бол алсын хараа энэ 20-50 том хөтөлбөрийг гардаж одоо боловсруулсан хүн. Үүний зэрэгцээгээр 20 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын намаас дэвшүүлж байгаа энэ мөрийн хөтөлбөрийг бас мөн ахалсан. Тэгэхээр энэ хөтөлбөрүүд бол хоорондоо одоо явц сав уялдаатай байгаа баха гэж би ингэж л найдаад байгаа. Тэгэхээр энэ эдийн засгийн хүндрэлтэй холбоотой өнөөдөр дэлхийн эдийн тулгунтсан энэ ковидтай холбоотойгоор энэ нөгөө дэвшүүлсэн мөрийн хөтөлбөр бодлого зорилтууд маань хоорондоо хэрэгжихгүй амлсан амлалт маань биелэхгүй тийм зүйл болох вэ гэж энэ үднээсээ би нэгдүгээр тийм зүйл асуух гээд байгаа. Хоёрдугаарт бол одоо энэ дэвшүүлж байгаа хөтөлбөр маань хэрэгжих мэдээж санхүүгийн хөөсөр дээр тулгуурлана. Тэгэхээр энийг одоо хэрхэн яаж тооцож байгаа юм бэ? Бид энэ олон сайхан хөтөлбөрүүдийг бол одоо баталж байсан. Тэгэ хэрэгжилт нь муу. Санжийн баяр ерөнхий сайд байж байхдаа бас одоо том хөтөлбөр 30 гаруй их найд төрөний хөрөнгө их үүсвэр шаардсан ч үлээ ийм хөтөлбөр батлуулж байсан. Тэр нь ялгаа байхгүй одоо хувийн хэвшил гадаадын хөрөнгө оруулалт гэсэн ийм нэг одоо тодорхой биш их үүсвэр зааж хаад тэгээд одоо хэрэгждэггүй. Тийм учраас энэ дээр одоо ямар зүйл байгаа юм бэ? Энийг тодорхой хэлж болох уу? Үүнтэй уялдуулаад одоо томоохон хэрэгжиж байгаа энэ төсөл хөтөлбөрүүд үр ашгийг нь одоо авмаар байна, хүртмээр байна. Энэ Эрдэнтийн одоо 49% төрийн мэдээлэлд авснаар өмнө нь бол одоо эдгээр 100 тэрбум төгрөг төсөв төвлөрүүлж байсан бол нэг их 80 төгрөг одоо төвлөрүүлж байгаа юм сайн жишээ байгаа. Үүнтэй ижилхэн энэ оюу талгаагаас одоо үр ашиг
татвар ийм зүйлээ одоо ямар одоо санаачлага